Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан. Нэвтрүүлгийн ивент итгэгч Монс эмийн үйлдвэр. Өглөөний минь хүүхдүүдээ. За би 23 дугаар сургуулийн 12-ын Б ангийн багш Долгор Сүрэн байна. Боловсролын салбарт бол 30 жил багшилж байгаа. За 12 дугаар анги бол одоо зөвхөн төгсөх анги биш, харин одоо өөрийнхөө ирээдүйн чухал алхмыг шийдэх ийм үе байгаа. За энэ утгаараа ТV9 телевизийн маань маргаашийн бие мэрэгжил сонголтын нэвтрүүлэг маань одоо хүүхдэд ирээдүйн бодит ажил мэрэгжлийг нь одоо сонгоход одоо маш их тусдаа маш сайхан нэвтрүүлэг болж байна гэж үзэж байна. Тэр манай ангийн сурагч одоо их сайхан маань бол хим биологийн хичээлдээ бол маш их одоо амжилт гарган суралцж байгаа. Ер нь хамгийн одоо хичээнгүй сурагчийн нэг их сайхандаа ирээдүйнхаа мэрэгжлийг сонгосонд одоо баяр хүргэе. Тэгээд энэ нэвтрүүлэг дээр ч гэсэн амжилттай оролцоорой гэж хүсье. Ирээдүйн мэрэгчлээ эрүүл мэндийн салбарт хувь нэмэр оруулах хүсэлтэй байсан учраас эм зүйч мэрэгчлийг сонгосон юм. Сайн байцгаана уу? Би нийслэлийн ерөнхий боловсролын 23 дахь сургуулийн 12-ын Б ангийн сурагч Баатар сайхны их сайхан байна. Өнөөдөр би ТV9 телевизийн маргаашийн бие нэвтрүүлгээр дамжин өөрийн ирээдүйн мэрэгжил болох эм зүйчээр нэг өдөр Монс эмийн үйлдвэрээр ажиллах болсондоо маш их баяртай байна. Эм зүйч гэдэг мэрэгчлийг яагаад сонгох болсон бэ гэвэл багасаа бус хичээлүүдээс илүү хим биологид илүү өөрөө дуртай сонирхолтой байсан. Эм зүйч гэдэг мэрэгчлийг судлаад үзэхэд айгүй их сонирхолтой олон талаар хөрөж ажиллах боломжтой юм байлээ. Лабораторид ажиллах, эсвэл эмийн үйлдвэр, шинэ нэм зохион бүтээх зэргээр маш олон талаар хөрөж ажиллах боломжтой юм байлээ. Тэдгээр надад маш их таалагдсан. Мөн эм зүйч гэдэг мэрэгжил нь хүмүүст эмийн санд сууж бүх эмийг нь тайлбарлаж өгч ямар үед ямар тунгаар хэрэглэх зэргээр тусалдгаас гадна шинэ нэм бүтээж хүний амь насыг аварч чадна. Надад маш их таалагдсан болохоор би эм зүйч мэрэгжлийг сонгосон. Түүнд хүний амь эрүүл мэндтэй холбоотой эмийн зөв хэрэглээг түгэх шинэ нэм судлан бүтээх боломжтой энэхүү мэрэгчлэн түүнд маш үн цэнтэй санагддаг байна. Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан. Нэвтрүүлгийн ивент итгэгч Монс эмийн үйлдвэр. Ингээд сурагч хүүгийн маань сонгосон эм зүйч мэрэгжлийг боддоор нь харуулж мэдлэг өгөх зорилгоор маргаашийн бие нэвтрүүлэг Монголын анхны үндэсний ууган эмийн үйлдвэр болох Монс эмийн үйлдвэр дээр хүрэлцэн ирлээ. Орчин үеийн тоног төхөөрөмж, цэгцтэй зохион байгуулалттай үйлдвэрлэлийн орчин сурагчид маань эм хэрхэн мэрэгжлийн өндөр түвшинд бий болдгийг илүү сайн ойлгох болно. За юунд хүрүүнд Монс эмийн үйлдвэртэй маань танилцахаар ирсэн их сайхандаа баярлалаа. Тэгээ их чинь сонирхоод нэг хэдэн асуулт асуумаар санагдаад байна. Манай их сайхан юу яагаад эм зүйч мэрэгчлийг сонгох болов? Чиний ингээд төсөөлөл нь ямар вэ? Өөрөө яг эм зохион бүтээгээ ч юм уу тий. Өөрөө яг эм бүтээхэд яг өөрөө гар бие оролцоод тэгээд тэр гарсан бүтээгдэхүүнийг ингээд хүмүүс хэрэглээд өвчнөөсөө ангижрах ч юм уу тий. Эрүүл болох тэр нь бол надад айгүй гой санагдчихж байгаа. Энэ шалтгаанаас болоод эм зүйчийг сонгосон. Манай эмийн үйлдвэр болохоор 1990 онд үүсгэн байгуулагдсан ийм үйлдвэр байгаа. За тэгээ одоо бол 230 гаруй ажилтнтай. Үүнээс маань 53 эм зүйч мэрэгчлээ ажилтаа ажиллаж байгаа. 53 эм зүйч мэрэгчлээ ажилтнаас маань анагаахын шинжилгээ ухааны их сургуулийг төгссөн, эм зүйч шинжилгээ ухааны их сургуулийг төгссөн гэх мэт ийм эм зүйч нараар баг бүрэлдэхүүнийг бүрдүүлээд ажиллаж байгаа. За нийт 9 албан нэгжтэй ийм байгууллага байгаа даа. Чи хизээс эм зүйч мэрэгчлийг сонгосон бэ? Ер нь багасаа л ер нь нэг эмнэлгийн талаар, эмнэлгийн чиглэлээр ер нь явъя гэж бодож исэн. Нөгөө гэрт нөгөө ээж эмч болохоор нөгөө
байдаг номнууд нь нэг юм хүний тийм эмзүү эрүүл мэнд тийм талаар номнууд их байдаг гэсэн. Тэгээд тэд нар бас эмзүүчийг сонгоход бас их тусалцаа үзүүлсэн баг. Сургуулийн үед болохоор яг 11-р анги, 10-р ангийн яг сүүл хавцаа төгсөх үед яг тийм мэргэжил сонголтын тийм лекц, тийм сургалтууд бол манай сургуулиас явуулж исэн. Тэгээд тэд нар бас их тусалцаа үзүүлсэн гэж би бол өөрөө боддог. Одоо яг нөгөө салбарт нь ажиллаж байгаа ингээ хүний нөөцийн бүрдүүлэлтэн дээр ажиллаж байгаа хүний зүгээс ингээ харахад болохоор их сайхан маань яг энэ мөрөдлөөр ингээд сонгосон, зорьсон байгаа нь надад бол маш их бахархмаар байгаа байхгүй юу. За тэгээд бас манай эмийн үйлдвэрийн эмзүүч мэргэжилтэй хүмүүс маань чанарын баталгаа ажилтны албаны ажилтнууд маань өнөөдөр бүтэн нэг өдрийг их сайхандаа зарцуулаад бүх дамжлага, бүх процесс дээрээ танилцуулаад явна. Тийм болохоор сонирхсон, асуухыг хүссэн зүйлүүдээ санаа зовлгүйгээр асуугаад цаашаа бүр лавшруулж асуугаад бид тэдтэй эргэх холбоотой байх юм бол бас маш үнцэнтэй нэг өдөр болох байхаа гэж бодож байгаа. Тэгээ амжилт хүсье. Баярлалаа. Одоо болохоор манай чанарын баталгаа ажилтны албаныхан өглөөнийхөө хурлыг хийж байгаа. Тэгээ хойлоо ороод танилцчихъя да. За. ТВ-с телевизийн нийгмийн хариуцлагын нэвтрүүлэг болох Маргаашийн бие өнөөдрөөс нэвтрүүлэгт 23 дугаар сургуулийн 12-ын Б ангийн сурагчийн их сайхан маань эмзүүч болох мөрөөдлийнхөө дагуу эмийн үйлдвэртэй танилцж мөрөөдлөө биелүүлэхээр өнөөдөр ирсэн байгаа. Их сайхныхаа мөрөөдлийг нь биелүүлээд нэг өдөр үйлдвэртэй ажиллуулахаар болсон шүү. Цаа мандаа сурагч шээс сууж байгаа. Ер нь яагаад яг эмзүүч мэргэжлийг сонгохоор болов? Яагаад манай компанид хүсэлт гаргав? Багасаа бус хичээлүүдээс илүү хим биологитой илүү өөрөө дуртай, илүү сонирхолтой байсан. Тэгээд яг энэ хоёр хичээл дээрээ тулгуурлаад судалж үзсэн чинь эмзүүч гэдэг мэргэжил нь ингээд олон талаараа хөрөөж ажиллах боломжтой, эмийн үйлдвэрт эсвэл судалгааны газар ч юм уу тэгж ажиллах боломжтой. Тэгээ нөгөө талаараа ард олон хүмүүст ингээд ямар эмийг, ямар үе дуух, ямар тунгаар хэрэглэх зэрэг нь гээд хүмүүст тусалдгаараа надад их таалагдсан болохоор эмзүүч гэдэг мэргэжлийг сонгосон. За манайх болохоор Монголын уурган эмийн үйлдвэр олон улсын GMP стандартыг хатуу түгнэгдсэн эмийн хэлбэрээр анхны удаа нэвтрүүлсэн эм үйлдвэр. За мөн нэлээд том ургамлын гаралтай уламжлалт эмийн үйлдвэрлэлийн төсөл бас хэрэгжиж явж байгаа. За чиний яг одоо ингээд бүх хэсгүүдээр орж үзэх, танилцах энэ боломжоор чинь бүрэн хангаад манай одоо аг хамт олон нэг өдөр ингээд дагуулад хүсэл мөрөөдлийг чинь биелүүлээд эм хэрхэн бүтдэг талаар ингээд бүх шат амжилтгаар дагуулад явхад бэлэн байна. За тэгээ амжилт хүсье. Тэгээд хурлын ерөнхий явцтай танилцаад хурал дээр сууж агаад дараа нь үйлдвэрлэлийнхаа яг үйл ажиллагаараа орё. За. Монс групп нь 1990 онд анх байгуулагдаж өдгөө 25 орчим салбар компани 3000 гаруй ажилтнтай томоохон бүтэцтэй юм. Үүн дотроос Монс эмийн үйлдвэр нь 1200 гаруй ажилтнтай улсын зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалтад багтсан бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрлэдэг байна. Энэ болохоор Төв Азтай буюу Төв Азийн орн гэхэлэр Станы орнууд, Монгол, Оросын албаны улсууд энэ орнуудаа хамгийн том тооцогдох 5000 м2 ургамлын найрлагатай үйлдвэрийг бид нэр одоо тун утгагүй ашиглалтанд оруулах гэж байгаа. Тэгээд энэ төслийн уралд маань яг одоо энд явагдаж байна. За ингээд үйлдвэрийнхаа талаар ойлголт өгсөн гэж бодож байна. За одоо хоёулаа Монс эмийн үйлдвэрийн эмзүүч мэргэжлэр ажиллах боломжтой бүх хэсгүүдээр орж танилцсан. Энэ дундаа хамгийн холбоо үүрэг оройлтой ажилтдаг алба маань болохоор чанарын баталгаа ажилтны алба. Энэ дээр чанарын баталгаа ажилтны менежерийг дагаад бүтэн өдөр одоо туршлага хуримтлуулад, мэдлэг хуримтлуулад ингээд танилцаад явах байгаа. За тэгээ амжилт хүсье. Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монс эмийн үйлдвэр. Монс группийн дэргэдэх эм судлалын хүрээлэн 1990 онд эмзэн ухааны доктор профессор Хүрлбаатарын санаачлагаар шинэ эм бэлтгэл зохион бүтээх чиглэлтэйгээр байгуулагдсан Монгол улсын хувийн хвшлийн анхны эрдэм шинжилгээний тэргүүлэх байгууллага билээ.
Анх зохион бүтээх тасаг нэртэйгээр байгуулагдж байсан бол 1998 онд Эрдэм шинжилгээний төв, 2010 онд эм судлалын хүрээлэн гэсэн аль биесны статустай болж өргөгдсөн юм. Өнөөдөр энэхүү хүрээлэнд Монгол, Оросын холбооны улс, бүгд найрамдах Хятад ард улс, бүгд найрамдах Солонгос улс, бүгд найрамдах Чех улсад эрдмийн зэрэг цол хамгаалсан академич, профессор, доктор, магистрийн зэрэгтэй 30 гаруй эрдэмтэн судлаачтай бөгөөд нийт судлаачид нь магистраас дээш зэрэг цолтой байгаа юм. Энэхүү 35 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа эм судлалын хүрээлэнгийн хамт олон нь шин шинэлэг бүтээгдэхүүний 60-аад оюуны өвчийн батайд эзэмшдэг бөгөөд ургамлын гаралтай эм, уламжлалт эм, ерөнхий нэршлийн эм, байгалийн гаралтай биологийн идэвхт бүтээгдэхүүн, зохицуулах хүнс, косметикийн үйлдвэрт технологи дамжуулан эрдэм шинжилгээ, инновацийн үйл ажиллагаагаараа салбартаа манлайлан ажилладаг юм. Эмзүүч мэргэжлийн бас нэг ажиллах боломжтой газар гэвэл энэ лаборатори. Энэ лаборатори дотор судалгаа шинжилгээгээд эсвэл энэ төхөөрөмжлөөр ажилладаг, эсвэл туршилт химийн ажилтан хийж ингэж ажиллах боломжтой байдаг. За энэ бол фармакологийн сектор. За фармакологийн сектор маань яадаг вэ гэвэл тухайн зохион бүтээгдэж байгаа бүтээгдэхүүнийг амьтан дээр туршиж үздэг. Энэ лабораторийн цаг арах гэдэг ахаас зохион бүтээгдэж байгаа бүтээгдэхүүн дээр үүс мөлөөр өвчнгийг үүсгээд тухайн эмийн үйлчилгээ хэрхэн үйлчилж байгааг үздэг гэсэн үг. Тэгээд дэлхийн бүх жишг орнд яг энэ жишгийн дагуу явдаг. Тэгээд өмнө нь бол манайх ийм харах одоо энэ туршилтын байдлаар амтан тэжээдэг газраас навдаг гэсэн бол одоо эндээ өөртөө өржүүлээд одоо ямар ч өвчин үүсгдэггүйд цэвэр харахуудыг бий болгоод тэндээс туршилтаа хийж үздэг гэсэн. Шинэ эмийг шууд хүнд турших боломжгүй учраас эхлээд амьтанд туршилт хийж аюулгүй байдлыг нь шалгадаг юм. Энэ нь эрдэмтдийн хийдэг хамгийн хариуцлагатай алхмын нэг бөгөөд хүний биед эрсдэлгүй байхыг баталгаажуулахын тулд зайлшгүй шаардлагатай шат юм. Энэ харахнууд манд бас ингээд цэвэр агаараар амьсгалж яадаг, агаар чултын системд холбогдсон, өөр дээрээ усны системтэй. Одоо жишээл энэ нэг угчиг юм ингээд хийцэн биш үү? Энэ нь болохоор ус нь ахгүй юу? Тэр одоо өөрөө эндээс усаа ууж байгаа зү. Тэ? Одоо энэ дээр шингэнтэйг энэ шингэн нь ус нь өдөрт хэдэн миллилитр ямар ус, ямар хоол өгөх нь гэдэг нь бүгд хэмжээтэй гэсэн үг. Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан. Нэвтрүүлгийн ивент итгэгч Монс эмийн үйлдвэр. Цаашаа орчих. Одоо болохоор өнөөдөр хоёулаа баталгаж байгаа ажлынхаа хамгийн их нь үйлдвэр танилцуулах, дагуулж ажиллах хүнтэйгээ танилцсанаа за. Сайн байцгаана уу? За энэ хүн болохоор манай чанарын баталгаажилтын албаны чанарын баталгаажилтын менежер Эрдэнэ Цэцэг. За Эрдэнэ Цэцэг менежер маань болохоор манай компанид 23 жил ажиллаж байгаа юм эмзүүч байгаа. Үйлдвэрлэлийн салбарт ажиллаж исэн, эмийн агуулгын салбарт ажиллаж исэн, борлуулалт маркетингийн салбарт ажиллаж исэн маш ариун туршлагатай юм хүн байгаа. Эрдэнэ Цэцэг ихч маань манай их сайхан танилцаад өнөөдөр үйлдвэрлэлийнхээ процессыг танилцуулаад баталгаажуулаад чадчихлаа шүү. За манай үйлдвэрч тавтай байрал эмзүүч мэрэгчлийг сонгоод ингэ явж байгаа гоё санагдчихэв. За өнөөдөр хоёлаа одоо үйлдвэрлэлгөө ороод үйлдвэрийн өнөөдөр явж байгаа бүтээгдэхүүнүүдийн шат дамжлага ямар хуу дараалалтай, ямар технологитой явж байгаа тэр талаар танилцаад ажиллагаа явуулна. За. Үйлдвэрлэлийн бүс рүү орохоос өмнө хамгийн түрүүнд эрүүл ахуйн мэрэгчлэлтэнгээс ариун цэвэр эрүүл ахуй хөдөлмөр хамгааллын зааварчилгаагаа авч иж тэгжээж үйлдвэрлэв. Нэвтрэн хоёлаа. За сайн байна уу? Сайн байна уу? Манай үйлдвэр тавтай байвал Баярлалаа. TMT үйлдвэрт орж байгаа бүх ажилчид маань 6 сар тутамд эрүүл мэндийн сайдын А140 дугаар тушаалын дагуу сүрээ болон цагаан орхооны тэгчийн шинжилгээ өгсөн байх хэрэгтэй. Тэгээд үйлдвэрт нэгтгэж байгаа хүмүүс маань сахал ургуулаагүй тэгээд хумсаа авсан. За тэгээд гоё чимэглэл зөөгөөгүй байх хэрэгтэй. За одоо хоёлаа ийшээ давхын тулд энэ дээр суугаад тавчгаа тайлжийн дотор хийгээд ийшээгээ давж гараад цэвэр бүс өмсдөг тавчгаа өмснөө. За энэ яадгүй гэхээр энэ коридорын бүсд явсан бохирлогдсон гутлаар үйлдвэрийн цэвэр бүс рүү гიშгэж орохгүй гэсэн үг. Эмийн үйлдвэрт халдвар хамгааллын дэглэм ягштал мөрдөгддөг.
Ажилтан бүр тусгай хувцас өмсөж, нэг чиглэлийн урсгалтай өрөөнүүдээр нэвтэрч, бүх процесс ариун цэвэр аюулгүй байдлын хатуу шаардлагад нийцсэн орчинд явагддаг байна. Хадургүй орчин бий болгох нь эмийн чанар аюулгүй байдлын салшгүй хэсэг билээ. За эндээс бэлээ аваад өмсөөр. Энийг бүх хүмүүс яг ижлэн цагаан өнгийг өмсдөг юм уу те? За ажлын байр местээсээ шалтгаалаад өөр өнгийн хувцас өмснө. Им найруулах шат амжилга дээр байгаа хүмүүс машинистууд шар өнгийн хувцас өмснө. Цэвэрлэгийн үйлчилгээнийх нь ногоон цэнхэр өнгийн хувцас өмснө. Хяналт шалгалт мастер шалгагч нар бол цагаан өнгийн комбинезон өмснө гэх мэтчлэн гэх хувцлалтууд нь өөр өнгөтэй байна. За одоо үйлдвэрийнхээ бүс рүү оръё. За хаалгаа сайн хаач. За энэ хэсгээс болохоор яг үйлдвэрлэлийн бүс рүү нэвтэрдэг үе. За энэ хэсгээс эхлээд airlock буюу ингээд давхар хаалганы систем гэж ажиллаж эхэлнэ. За тэгэхээр энэ хаалга хаагдсны дараа яг үйлдвэрлэлөө нэвтрэх хаалга хаагдана. Эмийн үйлдвэрлэлийн бүтэц маш нарийн. Үйлдвэрийн хаалга бүр агаарын даралттай, давхар хаалга бүхий хамгаалалттай байх бөгөөд үйлдвэрийн ажилчид болон түүхийн эд, үйлдвэрийн хог хаягдал, мөн бэлэн бүтээгдэхүүний урсгал тус бүртээ тусгаарлагдсан стандартын дагуу хаалгатай байдаг байх юм. За ингээ яг үйлдвэрийн цэвэр бүсд ороод ирсэн. За өнөөдрийн эхний ажил гэх юм бол хоёлаа карбамазепин гэдэг ийм шахах дамжлага дээр явж байгаа. Тэгэхээр тэр шахах дамжлагыг эхлүүлэх зөвшөөрөл олгоно гэсэн үг. За тэгэхээр зөвшөөрөл олгохын тулд эндээс хоёлаа шалгах материал аваатах юм. За. Үйлдвэрлэл явагч хэдэн сарын хэдэн бүгэлсэн гэдэг ингээ үйлдвэрлэлийн өрөө олгон ийм хаягжуулалттай байна. Одоо өнөөдөр энд карбамазепин бүтээгдэхүүн үйлдвэр явах гэж байгаа. Найрлагын дамжлагаас гарсан завсрын бүтээгдэхүүн маань завсрынхаа хяналт шалгалтандаа ороод дараагийн дамжлагад шилжиж болно гэдэг зөвшөөрлөө авчихсан. Одоо шахах дамжлагад орох гэж байгаа. Нэг бүтээгдэхүүний үйлдвэрлэл явсны дараа дараагийн бүтээгдэхүүн үйлдвэрлэл явхад энэ өрөөг бүхэлдэн тэр чигтэн цэвэрлсэн байх ёстой. Нөгөө өмнөх бүтээгдэхүүний үлдэгдэл тоосонцор байж иж дараагийн бүтээгдэхүүнтэй дамжин бохирдол үүсгэж холилдож ерөөсөө болохгүй. Тийм учраас маш сайн цэвэрлдэг, цэвэрлэгээний зааварчилгынхаа дагуу машинистууд маань цэвэрлэгээ хийсэн байгаа. Тэрийг нь яг цэвэрлэгээгээ хангалттай сайн хийж юу гэдгийг нь хоёлаа шалгаад зөвшөөрөл болгоно гэсэн үг. За ингээ арчгаар хөвөн бамбарын чинь үзүүр ямар нэгэн бохирдлогүй цав цагаан цэв цэвэрхнээрээ байх ёстой. Тэгэх юм бол шаардлага хангасан байна гэж үзнэ. Бүх хэд ангиг нь шалгаж үзнэ. Ингээл арч явж байгаа юм тий. За бамбарынхаа толгойг хар. За цэвэрхэн байна уу? Тийм байна, цэвэрхэн. За цэвэрхэн байна. Тэгэхээр цэвэрлэгээ хангалттай хийсэн байна гэсэн үг. За хоёлаа сая энэ хэсгийг шалгасан тийм ээ? Тийм. За тэгэхээр ингээд шалгасан шаардлага хангасан бол ингээд нэмэх тэмдэг тавиад зөвшөөрөл олгоно. Карбамазепин 0.1-20 давтай цувралыг эхлүүлэх зөвшөөрөл олгож байна. За үйлдвэрөө эхлүүлээд дээжээ өгөөрэй. Дээжээ өгөх явцад нь орж ирж хяналтаа тавина бит хоёр. За гарыг. Эм болгон олон улсын болон үндэсний стандартын дагуу аюулгүй үр дүнтэй байх ёстой. Тиймээс үйлдвэрлэл бүр дээр чанарын баталгаажуулалт, лабораторийн давтан шинжилгээ, бичиг баримтын хяналт маш сайтар хийгддэг байх юм. Энэ нь хэрэглэгчдэд хүрч байгаа эм бүр хамгийн баталгаатай, найдвартай байх гол үндэс гэлээ. Чанарын баталгаажлалтын албад ингээд бүх хэд нь оролцдог юм байна тий. Түүх үед бараа материал түүх үедээ захиалах тэр процессоос эхэлнэ. Захиалгахдаа манайх ямар шаардлага хангасан, ямар шаардлагатай ямар түүхэн эдийг авах ёстой юм бэ гэдгээсээ чанарын баталгаажлалтын алба эхэлж байгаа. За тэгээд ингээд энэ технологийн дагуу үйлдвэрлэж болох уу? За энэ тоног төхөөрөмж маань чанарын баталгаатай яг үйлдвэрлэл нь зөв гормоно явж гин үгэд тоног төхөөрөмжн дээр чанар хангалттай хийнэ. За тэгээд технологи батлагдсан технологийнхоо дагуу үйлдвэрлэлээ явагдаж гин үү гэдгээ бас хянана. Технологи маань баталгаатай юм уу гэд процессо технологи бас баталгаажуулна гэсэн үг байна. За хүн хүчин маань ер нь ингээд энэ найруулга дамжлага гол шугам дээр байгаа хүмүүс маань сургагдсан юм уу гэдгээ бас хянаад баталгаажуулаад явна. За тэрнийхээ дараа эцсийнхаа бүтээгдэхүүнийг бүх шинжилгээ, лабораторийнхаа шинжилгээний үр дүн, явсан процессынхаа хяналт бүртгэл, цувралын үйлдвэрлэлийнхаа бүртгэл эднэр дээр хяналтаа тавиад баталгаажлалтаа гаргана. Тэгэхээр бидний гарт ирэх хүртлээр яг ингээ бүх
шатлах дээрээ яг баталгаажуултыг шалгалтыг явах юм тий. Тийм зөв. За энэ им найруулах бас нэг хоёр дахь им найруулах өрөө байж байна. За им найруулах өрөө маань эхлэл материалуудаа чихтэй буюу хуураа мөхлөгжүүлнэ, найруулна, холиод мөхлөгжүүлээд хатаагаа тоосруулан хатаах тоног төхөөрөмж байна. Энэ болохоор өргөгч мөхлөгжүүлэгч машин байгаа. За тэр тоног төхөөрөмжний тогоо наашаа салж ирлээ. Энэ машины дээдлийн тагтай хэсэг эргэлдээд дээрээс нь таглагдаад автоматар таглагдаад энэ чинь эргэлдээд тэр цаатлын энэ жигдрүүлж мөхлөгжүүлдэг тортой шүүртэй хэсэгтэр ухсрагдаад бүтээгдэхүүн маань шууд мөхлөг болгоод гаргаж ирдэг. Имийг анхдах цовлгаанд нь савладаг энэ PVC материал ийм дам бланк байж байгаад ингээд энэ пивэнд ороод ийм хив яг ийм орох нөхөрөө хив нь гаргаад хэвлэлтэй. За энэ дээрээс им маань бунхрээрээ гарч ирээд энэ чи энэ хэсгээр болохоор дээрээс нь имийн хаягтай ийм P материал имийн хаягны материал байгаа. За энэ өнгөөрөө ингээд хаягжуулж битүүмжлэгдээд ийшээ гардаг. Шахалт дажгүй явж гэнэ үү? Өглөө хоёлаа нөгөө зөвшөөрлөгсөн карбамазепин үйлдвэр шахах дамжлага маань хэвэн явж гэнэ үү гэдгээ шалгах гэж байгаа одоо. Тийм учраас одоо шахамлын маань дундаж нь ямар байна, үргэлт нь ямар байна гэдгээ хяналтаа хийгээ явна гэсэн. За эндээс ингээд шахамлынхаа явцыг гадна аль нь ямар байна гэдгээ ингээд харчихна. За тэгээ хоёлаа дундаж ингээд хяналтж байна. Энд дээр жин дээр очиод жинлэн гэсэн. За ингээ энэ дээр старт гэдэг тавчаад арчин энэ өөрөө автоматар ингээ 100 удаа эргэж чинь. 100 удаа эргэснийхаа дараа гаргаж ирээд жин дээрээ тавилаа. Түрүүний эхний мас энэ сүүлийн жин хоёрыг харьцуулаад тэгээ үргэлтийн хүчээ тодорхойлон томьёогоороо бодоод гаргаад ирсэн. Сая тэн дээр их жин үтсэн шүү дээ. Тэр яг жин нь яг ингээ бүгд яг ирэх нь яг тодорхой жинтэй байдгүй эсвэл бүгд өөр жинтэй байдаг юм болов уу? Яг дундаж жингээ бариад явхаар одоо энэ 308 г байна гэд ингээд заасан байж байгаа. Яг энэ жингээ бариад явчихна. Энээс илүү хэтрэн эсвэл багсан гэсэн ойлголт авах юм тий. Тэгхийн бол шаардлага хангаагүй гэж үзээд тэр бүтээгдэхүүнүүдийг услалд оруулна гэсэн. Тэгэхээр тэрний нөгөө түрүүн дээж аваад шинжилгээ хийсэн шүү дээ. Тэр шинжилгээгээр яг дундаж жин таарж байгаа учраас үйлдвэрлэлээ цааш нь үргэлжлүүлээ шахаа явж байгаа гэсэн. Жингээ яг нэгэн жигдийн болгож байгаа. Тэгээд үйлдвэрлэлээ цааш нь явуулдаг гэсэн. Тэгэхээр шахахтаа л яг жингээ тохируулах юм байна тий. Тэгэхээр машины тохиргоогоо тааруулчихаар машин алдаа гаргахгүй гэсэн. Им үйлдвэрлэл бол түүхийд орж ирэх үеэс эхлээд лабораторийн шинжилгээ, технологийн боловсруулалт, савлгаа, чанарын баталгаажуулалт хүртэл олон шаттай байх юм.
яг бөөрөнхий юм зөвхөн явах уу эсвэл тийм зөвөн юм бас явд юм болов? Зөөвөн хэлбэртэй юмнууд бас шахаж болдог. Одоо энэ манай энэ нөгөө понсон гэ байгаа шүү дээ. Энэ понсон матриц энэ имийг зөөвөн хэлбэрт оруулаад байгаа. Энийг ингээд хэлбэртэйгээр өөр байдаг гэхгүй юу? Тэгээд ямар юм явах гэж байгаа хэдэн грамын юм явах уу гэдгээс шалтгаалаад тэр понсон матриц гэдэг юм за солиод тэгээ бүх хэлбэрийн шахмал юмнуудыг энэ дээр шахаж гаргадаг. Энд ингээ ганцхан юм болов эсвэл бүх төрлийн юм эсвэл нэг ганц хоёрхан яг өөрийн зориулттай тийм гэсэн юм байг болов? Шахмал хэлбэртэй л бол бүх төрлийн юмнуудыг энэ дээр шахна гэсэн үг. Дорлог карбамазепины дээж өгөө гэж за чи хэлээ захиалгаа өгчихвөө. Дуудлага өгч. 50 450. Лаборатори үйлдвэрээс ирж ийн карбамазепинийг дээж өгсөн юм аа. Одоо ингэж болцсон уу тэгч? Болсон лаборатори дуудлага хүлээгээд авцсан. Одоо дээж авах ирээд дээж ав. Үйлдвэр дээр маш олон процесс, шат дараалалтай тэдгээр ингээ бүгд ингээд чанарын албанд ингээ шалгагдаад явд юм байлээ. Анх ингээд түүхийн ид байхаас ахуулаад ингээд яг бэлэн бүтээтгүн болж бидний гарт ирэх хүртлээр чанарын албанд ингээ шалгагдаж ирдэг юм байлээ. Чанарын хяналтын албан нь болохоор ингээд бүх ингээд эми үйлдвэр процесс яг тэднийхээ ингээд яг амин зүрхэн юм шиг надад санагдсан. Чухал үйл явц тэдгээр нь шалгадаг хүмүүс нь бол яг чанарын албан хяналтын албан байд юм билээ. Шинэ нэм зохион бүтээгчид лабораторид олон төрлийн туршилт хийж, найрлага бүрийн үйлдэл, нөлөөллийг шинжилгээ ухааны үндэслэлтэйгээр баталгаажуулдаг байх. Энэхүү лаборатори нь 2005 оноос хойш 9 дахь удаага идэвхжлэлээ амжилттай хамгаалж, Английн LGC байгууллагын үнэлгээнд тогтмол хамрагддаг байна. Хийм болон микробиологийн лаборатори нь нийлээд 1700 м2 талбайтай бөгөөд Монголын хамгийн том эмийн шинжилгээний лабораториудын нэг юм байна. За энэ ингээд өндөр идэвхтэй шингэний хроматограф гэдэг HPLC гэж бид нэр ярьдаг. Тоон агуулмж, тоон анализийн шингэний эмийн бодисын агуулмж энэ төр тооны тодорхойлт хийдэг юм шинжилгээний орчин үеийн тоног төхөөрөмж байгаа. Одоо жишээ нь аспирин гэдэг эмэнд аспирин 100 мг агуулгадах ёстой гэх юм бол яг 100 мг-аараа байна уу, хэдэн миллиграмм байна гэдэг ингээд тоогийн тодорхойлж гаргаж ирнэ. За тэгээд ингээд энэ эмийн бодисуудаа хийгээд компьютер дээр ингээд наривчлалтайгаар тоон хэмжээсүүд нь гаргаад. Энэ дотроо яг ингээд шинжилгээ хийж байгаа юм уу тий? Саяны энэ хийсэн зүйлч болохоор яг эмийнхаа дээжээ хийчихэж байгаа байхгүй юу? Өдрөө шинжилгээ маань хийгдээ дэлгэцэн дээр яг өөхтлүүд нь тоон утга анализууд нь гараад ирдэг. Саяны тэр өндөр идэвхтэй шингэний хроматограф гэдэг HPLC гэдэг аппаратны маань энэ одоо 2024 оны загвар яг эмийн шинжилгээнд хамгийн сүүлийн үед өргөнөөр ашигладаг багж байгаа байхгүй юу? Үйл явц нь яг саяных дэжлэн байгаа юу? Үйл явц нь бол адилхан. За одоо задралт үзэхтэй болохоор энэ дээж эмнээсээ нэг ширхгийг нэг өрөнд хийгээд дээрээс нь энэ хүндрүүлэгчийг нэг нь хийн. Тэгээд ишигээ хийгээд задралтаа үлсэн. Энэ болохоор 37 цэс байгаа. За одоо ингээд нэг хийгээд 37 цэс болцсон байгаа учраас шууд эн чинь ингэж тогтоогоод энэ старт гарч. Задарч дуусныг энэ яаж мэдэх вэ гэхлээр одоо ингээд энэ харагдаж байгаас тавцан дээр ямар ч тийм эмний үйлдэл байх ёсгүй. Бүгд дууссан байх хэрэгтэй. Ингээд бүгд дууссан байх хэрэгтэй. Энэ бол ингээд бүгдээрээ уусан бас энэ басна гэсэн. Одоо ийш ингээ бүх юмыг хийх үү эсвэл өөр яг энэнд хийх ёстой л гэсэн тийм юмнууд байдгүй. Ихэвчлэн шахмал капсул эмийн хэлбэрээсээ шалтгаалаад задралт үздэг бүх дээжийг бол энэ чиний үзэж болно. Юу ямар хэлбэртэй дээж чинь гэж уусдаг юм бол капсул тэгээ шахмал юмнууд ихэвчлэн ингэж задралтыг үзэн гэсэн үг. Тэгээ хаана шимэгдэж байгаагаас хамаарат задрах хугацаанууд нь өөр байдаг гэсэн үг. Тэгээ бүрээгүй дээжин дээр байх юм бол бас 15 минутын дотор задарна. Харин бүрсэн дээжин дээр болохоор 30 минутын дотор задарч явах хэрэгтэй. Хамгийн дээд нь 30 минутын дотор задардаг. За одоо энэ нэмнээс энэ 6 өрөндөө нэг ширхгийг аваад хийнэ. Дээшээ доош харах нь хамаагүй тийм. Хамаагүй. Тэгээд одоо эдрийг дээрээс нь хүндрүүлэгч. Дээшлүүлээ. Дээшлүүлээд. Тогтоогоод. За одоо стартаа.
За ингээд эхэлж байна. Эм зүйч мэрэгжил бол хүний өдөр тутмын эрүүл мэндийн шийдвэрүүдэд нөлөөлдөг. Зөв тун, зөв хэрэглээг зөвлөхөөс гадна шинэ эм судлал, эрсдлийн үнэлгээ, аюулгүй байдлыг хангах гээд тэдний хийдэг ажил үнэхээр өргөн юм. Энэ хариуцлагатай мэрэгчлийг энэ удаагийн оролцогч инх сайхан сонгосон. Тийм шинээр юм олж нээх тэр талаараа надад айгүй их таалагдсан. Лабораторид ер нь төгсөөд ажиллах бодлоо сая толгойд орж ирлээ. Эдгээр хүмүүс ингээд хийж байгаа ажлыг харахад бол надад бол амар бахархмаар санагдлаа. Хурдан л ингээд эмзүүч болоод өөрөө бас энэ хүмүүсийн дунд ороод ажиллах хүсэл бас амар их төрлөө. За энэ арбитрийн өрөө дээж хадгалах өрөө байгаа. За энэ болохоор бүтээгдэхүүнүүдийг ингээ үйлдвэрлэснээс нь эхлээд хүчинтэй хугацаанд дуусаад хүчинтэй хугацаа дууснаас хойш 1 жилийн дараа хүртэл хугацаагаар тэр бүтээгдэхүүний дээжийг ингэж хадгалж идэг. Дээж авд юм болов уу, авдаг юм болов уу? Одоо манай үйлдвэрлэсэн бүх нэр төрлийн бүх цувралын бүтээгдэхүүнээс ингэ дээж аваад хадгалж идэг гэсэн. Нэвтрүүлгийг дэмжин ажиллагч Нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сан. Нэвтрүүлгийн ивент итгэгч Монс эмийн үйлдвэр. Эцсийн бүтээгдэхүүний агуулгах, түүхийд агуулгах, сав болоод агуулгах гэдэг тусдаа байгаа. Ийм яг одоо нөгөө үйлдвэрлэлтэд гараад ирсэн бүтээгдэхүүнүүд маань зах зээлд гарахад бэлэн болсон хадгалагдаж байгаа. Эцсийн бүтээгдэхүүний агуулгах. Ийм хадгалах агуулгууд тодорхой бас стандарттай. Яг өдөр болгоно агуулгынхаа чек, температур, орчныхоо хүчлийг ингээд бүртгээд тэмдэглээд хөтлөөд явж явах хэрэгтэй байдаг. Бүтээгдэхүүний чанарыг алдагдуулахгүй зөвлөхөөр энэ хадгалах нөхцөлийн дагуу хадгалагдаж явах хэрэгтэй. Яг энэ чингэрийг ингээд эми санд очих уу? Тэгэхээр ийм ханган нийлүүлэх төвүүд манай юмнууд чинь. Тэгээ ийм ханган нийлүүлэх төвүүдээсээ улс орон даяар ингээд түгээхэд бэлэн болсон ингээд манай үйлдвэрлэдэг 100 гаруй нэр төрлийн бүтээгдэхүүнүүд маань бүгдээрээ ингээд энд хэрэглэгчийнхаа гар дээр хүрэхэд бэлэн болсон байж байгаа. Энэ болохоор киргиз хэлээр бичсэн байгаа. Фотограф имээ болохоор Монголдо эх орныхаа зах зээлд гаргахаас гадна киргиз улсад экспортод гаргаж байгаа. Фотограф ингээд зөвхөн Монголд л байдаг байх гэж бодсон чинь Орос бол ингээд киргиз рүү хүртэл ингээд гард юм байна. Хараа. Ядарсан уу? Ямар хөө байсан бэ? Ер нь жоохон ядарлаа. Гэтэ ядрахыгаа хажуугаар айгүй гоё санагдлаа. Аль хэсгүүдээр оров? Чамд хамгийн их сэтгэл үлдээсэн хэсэг чинь яг юу байв? Лаборатори нь айгүй их таалагдсан. Яг тийм амтан дээр туршилт хийсэн дээр харахнуудыг хараад тэгэхэд бол айгүй сонирхолтой санагдсан. Тий. Лаборатори үйлдвэр хоёр л бол ерөөхдөө бол ороод бүтцтэй бүх юмтай нь бол танилцсан. Эмийн үйлдвэр дээр яг тэр юм ханиад үрсэн үедээ уудаг тэр юм бэ? Яаж бүтцтэй, яг дотор нь яг юу байдаг тэдгээр нь ингээд өөрөө бас мэдэрч сурч авсан. Үнэхээр сонирхолтой байсан. Дотор нь ороод ингээд тоног төхөөрөмжийг хараад тэгэхэд бол тэр вау гэж хэлмээр гой санагдсан. Сургуулаа төгсөөд ер нь маш хурдан ийшээ ороод ажилламаар л санагдсан. Нэг бүтээгдэхүүн үйлдвэрлээд гарах бүх энэ дамжлагтай ер нь танилцаж чадав. Чамд хэр ингээд одоо ойлголт өгч чадав. Чанарын хяналтын албад тэр алба нь бол ингээд бүх юмыг ингээд шалгаад технээс нь дуустал ингээд бүгдийг шалгаад ингээд бидний гарт ингээд хүрэхэд яг бэлэн болгох юм байна. Тэнд ажиллаж байгаа ингээд бүх хүмүүс нь айгүй хариуцлагатай ажилт юм байна гэдэг өөрөө бас өөрөө ажиллаж үзээд бас сурч аваа мэдж авлаа. Чиний өнөөдөр дагалдаад ингээд суралцаад явсан чанарын баталгаажлалтын алба болон чанарын баталгаажлалтын менежер маань ер нь бол бүтээгдэхүүнийг одоо түүхийн эдээс эхлүүлээд эхлэл материалаас эхлүүлээд эцсийн бүтээгдэхүүн болоод хэрэглэгчдийн гар дээр хүрэх бүх шат дамжлага дээр
процесс болгон дээр нь орж чанарын хяналт хийж зөвшөөрөл өгж ингэж явдаг алб маань байгаа. Тэгэхээр ер нь бол ингээ бүх хэсгүүдийг ингээд хамарч ажилтдаг, айгу өргөн хүрээтэй ажилтдаг алб гэж хэлж болно. За тэгээд зөвхөн чанарын хяналтын алб гэхгүй манай үйлдвэрлэлийн алб маань ч гэсэн яг нэг ширхэг бүтээгдэхүүнээ чанартай үйлдвэрлэхийн төлөө бүх хүмүүс маань хичээл зүтгэл гаргаж ажилтгийг чи ингээд дотор нь ороод сая харсан байх гэж бодож байна. Лаборатори дотор ороод харахтай танилцахад л ер нь айгүй гоё санагд. За тэрэн дээр болохоор ерөнхийдөө ингэдэг гэсэн үг. Шинэ бүтээгдэхүүний технологийн туршилт хийгдээд, туршилт судалгаа хийгдээд яг одоо ингээд боллоо гэж үзснийхаа дараа амтан дээр туршилт судалгаа хийдэг гэсэн үг. Клиникийн өмнөх судалгаа гэж хэлж болно. За амтан дээр хоруу чанараа тодорхойлно, мөн тун хэмжээгээ бас тодорхойлох зэрэг ийм юмнуудыг туршилтуудыг хийгээд тэгээд эндээс үндэслээд эмийнхаа тун хэмжээг тодорхойлж гаргаж ирдэг. Үйлдвэр гэхээс илүү лаборатори нь илүү сонирхолтой юм шиг санагдсан. Хархан дээр туршилт хийх гэх мэт надад айгүй их сонирхолтой санагдсан. Тэгээд ямар ч байсан ийш өгчөөд Монголдоо сурна гэж бодож байгаа. Өөрийн хүсэл мөрөөдлөө биелүүлэхэд тусалцаа үзүүлсэн Монголын үйлдвэр болох Монс эмийн үйлдвэр болон TBS-ийнхэндээ бүгдэнд нь баярлалаа. Одоо сонгосон мэрэгжилтэй, ихтгэл үнэмшилтэй байх тэр сэтгэл чинь төрсөн үү? Анх бол яг ингээ үйлдвэрт ирэхээс өмнө арай амархан гэж бодож исэн. Тэгээд ингээ өөрөө үйлдвэрт н ороод ажиллаад үзсэн чинь маш их хариуцлагатай байх хэрэгтэй байна гэдгийг бол ойлгосон. Ингээд үйлдвэрт ороход ингээ хүн болгон л ингээ өөрийнхөө яг сурсан мэдсэн зүйлээрээ маш ингээ шаргуу ажиллаж исэн. Тэр нь бас ингээд эмзүүч гэдэг мэргэжил ямар агуу том зүйл болохыг бас мэдэрсэн. Сая тэгээ агуулгах руу ороод харсан чинь ингээд маш олон юм байсан. Тэгээ тэр донд ингээ хараа явжсэн чинь ингээд гадаадаар битсэн байсан. Тэгээ тэрийг Эрдэнэ цэцэн ихчээс асуусан чинь энэ юм ингээ генерик юм бэ гэж надад хэлж байсан. Генерик гэдгийг нь ойлгож чадсан уу? Тий, ер нь ойлгосон. За манай үйлдвэрлэлийн хувьд болохоор генерик болон брэнд юм гэсэн хоёр төрлөөр бүтээгдэхүүнээ үйлдвэрлэдэг. Брэнд гэдэг нь болохоор зөвхөн манай нөгөө одоо эрдэмтэн судлаачид нарын оюуны ингээд бүтээлээр бий болсон шинэ юмыг хэлж байгаа гэсэн үг. Генерик юм нь болохоор аль хэзээ олон улсад одоо улсад үйлдвэрлэгдсэн патентын задарсан. Одоо бид нэр тэрийг өөрийнхөө үйлдвэрийн технологи, тоног төхөөрөмжн дээр ингээд нутагшуулаад үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнийг генерик гэж хэлж байгаа. За эмзүүч гэдэг мэргэжил нь яа ингээд зүгээр нэг мэргэжил сонголт биш, ингээд хүний эрүүл мэндтэй шууд холбоотой маш том ард нь хариуцлага байдаг гэдэг би өнөөдөр маш ихээр мэдэрч авлаа. Анх үйлдвэрт ороход бол ингээд эхнээсээ ингээд яг эмх зэгцтэй яг үйлдвэрлэг орохоос өмнө ингээд хувцаа сайн өмсөөд үсээл гарахгүй байх гээд ариун цэврийн амир сайн хангаж орд юм байлээ. Яг ингээд өөрсдөө оногц ажлыг хийгээд аюу завгүй байт юм байлээ. Энэ бол зөв гоё мэрэгжил сонгоцсон явж байгаа шүү гэж хэлмээр байна. За сайн мэрэгжилтэн болоорой. Үйлдвэрлэдэг бүтээгдэхүүнийхаа дээжээс бэлгэлж байна. Баярлалаа. Эмзүүч гэдэг мэргэжлийг би эмийн санд ажилладаг бүх эмийг мэддэг. Хүнд яг ямар эмийг ямар үед уух зэрэг бүх зүйлийг нь мэдэж хэлж өгдөг хүн гэж боддог байсан бол өнөөдөр би эмзүүч гэдэг мэргэжил нь ингээд эмийн үйлдвэрч ажиллаж болд юм байна. Шинэ эмэгч бүтээж болд юм байна. Хүн олныхаа амь насыг нь авардагч хүн байж болох юм байна. Магадгүй ингээд сайн ажиллах юм бол ингээд эмийн үйлдвэрийн дарагч болж болох юм байна гэдгийг мэдэж авлаа.